Тэгэхээр энэ хуулийг санаачилсан анх зорилго, үзэл баримтлал, санаа нь бол өнөөдөр нийгэмд усаагаар мэд хэрэгтэй юм зүйл байгаа. Гэхдээ бид нар энийг хуулиар зохицуулж болох уу? Яаж нийгмээ сайн сайхан болох вэ гэдэг дээр бол энх хамглан гишүүний хэлдгээр эренблэгдэх юм бол номер 1 асуудал нь өнөө. Тийм учраас үнийг одоо нэгэн засгийн газрын үйл ажиллагаа 20-50д орцсон байж гээ. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт байгаа хүний хөгжлийн цогц бодлогыг боловсруулна гэдэг. Тэгэхээр хүний хөгжлийн хөтөлбөр болох уу? Эсвэл хүний хөгжлийн тухай хууль болох уу гэдэг дээр нэрийн солиод энийг дэмжиж явсан зүйтэй гэж бодож.